Өнөөдрийнхөө дугаараа DCA буюу дундаж өртгийн талаар ярилцъя. За өнөөдрийн дугаарыг маань спонсороор Omni Jewelry буюу үнэтлэлийн дэлгүүр та бүхнийг маань энэхүү видеог спонсорлж байна. За Omni Jewelry маань бол эмэгтэй жил зориулсан Omni for Women, эрэгтэй жил зориулсан Omni for Men гэдэг загваруудыг гаргадаг үндэсний үйлдвэрлэгч юм ба. Нэгсэндөө сувтын эдлэлээр эмэгтэй жил зориулсан байгалийн суудаар Филиппиний гай байгалийн суудыг Монголд авчираад за эндээ өөрсдөө загвараа гаргаад үйлдвэрлэдэг Монголын брэнд. Хамун залуучуудад болон одоо нас харгалзахгүйгээр залуучуудад зориулж одоо бугын зүйлтийг хийдэг байгаа. За би миний хувьд бол Omni Jewelry брэндийн Batman гэсэн загварыг зүүсэн байна. За тэгэхээр Omni Jewelry брэнд маань Shangri-La Mall-ийн 2 давхар. За мөн 13 дугаар хороолын Central Mall буюу шинээр нэгдсэн Central Mall дэлгүүрийн 1 давхарт байрладаг байгаа. За хэрвээ бас нэг таатай мэдээ дуулгахад хэрвээ та манай видеог үзээд Omni Jewelry-ийн вебсайтаар ороод үнэхээр таалагдсан бол вебсайтаас нь үзэж авч болно. А мөн өөрийн биеэр очоод Shangri-La Mall болон Central Mall-оос очиж худалдаж авах юм бол худалдаж авахдаа хувьцаа цэг МН гэж хэлэх юм бол бүх бараанаас 15% хөнгөлөх боломжийг та бүхэндээ олгож байгааг дуулахад таатай байна. За тэгэхээр мэдээж хэрэг одоо сэлс зарлсан буюу хямдрал зарлсан бараа биш, нийтдээ зарлагдааг байгаа бүх бараанаас 15% хөнгөлөлтийг хувьцаа цэг МН гэж хилээд хөнгөлүүлэх боломжийг та бүхэндээ олгож байна шүү. За ингээд өнөөдрийнхөө хичээлдээ орё. За өнөөдрийнхөө хичээлээр dollar cost average буюу дундаж өртөг. За дундаж өртөг гэж юу юм бэ? За дундаж өртөг гэдэг маань мэдээж dollar cost average гэж ярьж сурсан боловч ихний үсгийг нь буюу ихний валютыг нь өөр ямар ч валютаар сольж болно те. Ruble cost average эсвэл Монгол төгрөгөөр төгрөг cost average буюу төгрөгөөр дундажилж авах гэсэн үг. За юуг хөдөлж авах гээд яагаад ингээд дундаж гэж хэлээд байгаа юм бэ гэхээр та бүхэн маань хувьцаа болон хөрөнгийн зах зээлд орж явахдаа ямар нэгэн компани ханшийг хараад тухайн хувьцааг худалдаж авахд ямар ханшин дээр авахга бас хэлэхэд хэцүү байдаг. Энийг яг үндэ мэддэг хүмүүс маш их цөөхөн байдаг. Маш олон судалгаа, техникийн шинжилгээ, сөр шинжилгээнүүдийг хийж үнэхээр тухайн компани одоо хувьцаа нь intrinsic буюу үнэхээр бодит ханшин дээр байна уу? Эсвэл өсөлттэй байна уу? Буралтай байна уу гэдгийг тэр болгон анхлан орж байгаа хүмүүс мэдхэд хүндрэлтэй байдаг. За тэгвэл бас нэг боломж байгаа нь энэ dollar cost averaging буюу дундаж өртгөөр авах гэсэн. Нэгэсэндөө та өнөөдөр зөвхөн хувьцааны зах зээл юм уу эсвэл бол одоо гэдэг хөрөнгийн зах зээлийн өөр нэгэн зүйл авахтаа мөн crypto value буюу valid одоо ямар нэгэн зоо судалдаж авахтаа coin судалдаж авахтаа ямар ханшаар авахгүй авахаа мэдэхгүй бол энэ дундаж одоо өртгийг бас ашиглаж болох юм а гэдэг та бүхэндээ дуулгаж байна. За тэгэхээр дундаж одоо өртөг гэдэг маань юу гэсэн үг вэ гэхээр за миний зүүн доод үнсэгт гарч байгаагаар за энэ хар нь бол мэдээж хувьцааны одоо ерөнхий ханш буюу trend line чиг хандлагыг хэлж байна те улаан нь ингээд одоо bottom support дээр ингээд чиг хандлага за энэ хувьцаа маань бол чиг хандлага нь өсөж байгаа хандлагатай хувьцаа байна. За тэгвэл энэ хувьцаа ийм өсөлттэй ойд нь хизээ орох вэ гэдэг маань бол мэдээж одоо golden буюу алтан асуулт. За тэгвэл энэ асуултанд яаж дундаж өртгөөр яаж ордог вэ гэхээр энэ ногоон бүрэнгийг одоо дугуулсан байгаа хэсгээр таны орох цэгүүд. Нэгэсэндөө нэг өндөр, нэг нам, нэг өндөр, нэг нам. За энэ маань нийлээд нийтдээ ингээд дунджаар таны одоо ханш маань бол хөрхөн болоод өчнөө гэсэн санаа. Нэгэсэндөө та 140 өнөөдөр орлоо. 7 хоногийн дараа 150 орлоо. Дахиад 7 хоногийн дараа 130 орлоо. Нийтдээ энэ дундж ашиг 140 гихчээ тий. Тэгэхээр таны хувьд бол анх орж байгаа мөн нэг сонирхолтой хувьцааг сонгоод энэ хувьцаагаа одоо олон жилээр худалдаж авах гэж болов сар сар өгдөгийн худалдаж авах гэж болов ингээд хугарлын цэгээр ороод ах юм бол танд одоо бас боломж байна. Заавал та тэрийг одоо нэгсэндөө танд 10 сая төгрөгийн одоо бажд буюу мөнгө төгрөг байлаа, бэлэн мөнгө байлаа гэхэд заавал 10 сая төгрөгөө шууд орох биш. 10 сая төгрөгөө хуваагаад 10 хувааж болно, 100 мянгаар ч орч болно, эсвэл 5 хувааж болно, 7 8 хувааж болох гэсэн санаа юм баг. Яагаад ингэж хувааж байгаа гэсэн санаа юм бэ гэхэд өнөөдөр та
сэтгэлийн хөдлөл эсвэл та судалгаагаа сайн хийхгүйгээр орчдөг маргааш ханш унахад сэтгэл санаа бас ингээд бас хэцүү байдаг тий. Тэрний оронд хэрвээ мөнгө хуваагаад хийх юм бол за ийм боломжууд дунджаар ингээд ханшаар нь авчих боломжтой байд юм байна. За тэгвэл сая бид чиг хандлага нь дээшээ байсан бол мөн чиг хандлага доошоо хувьцаануудыг бодлож авч болдог. Нэгсэндөө ханш нь унаад байгаа хувьцаанууд байдаг тий. А тэгвэл энэ мас зарим нэгэн ямар нэгэн зүйлээс болсон байж болно. Компани үнэхээр өөрийнх нь фундаментал буюу үндсэн суурь нь ганхаагүй, ямар нэгэн санхүүгийн байдлын асуудал ороогүй ч гэсэн ямар нэгэн муу мэдээллээр юм уу эсвэл одоо захирлын юм уу зөксгүй үйл явдал ч юм уу эсвэл ямар нэгэн одоо байгалийн хэцүү хүнд зүйлээс болоод хувьцааны үнэ нь багахан хугацаанд унж болдог тий. За ийм чиг хандлага нь унж байгаа одоо бас дахиад зүүн доод үндсэгт байгаа таадлаа харна уналт ингээд явагдаж байна. А тэгвэл ногоон бас таны орох цэгүүд байж болно тий. Яагаад ингэж хуваагаад орж байгаа юм бэ гэхээр та мөн мэдээж ботом буюу хамгийн 0 цэг нь хэд хэр хүртэл унаад дээшээ өгсөх эсвэл хэр хүртэл доошоо унахыг нь мэдэхгүй байгаа үед бас доллар cost average буюу төгрөг cost average буюу дундаж өртгөөр ингэж орж болох юм байна. За тэгэхээр дундаж өртгөөр орох маань дээшээ явж байгаа хувьцаа болно доошоо явж байгаа хувьцаанд хоёуланд нь орж болно. За тэгэхээр нэг асуулт байна. Тэгвэл энэ дундаж dollar cost average юм буюу DCA чинь алтан одоо дөрөв юм уу гэвэл бас үгүй. Зарим үед энэ хөө DCA маань бол дундаж өртгөр авах маань ажилтгүй. За энэ ямар ажилтгүй юм байдаг вэ гэхээр таны судалгаа маш их хийчихсэн. Та мөн энэ хувьцаа үнэхээр ирээдүйдээ өндөр өсөлттэй мөн дээрэс нь танд маш хэмжээний bulk буюу их хэмжээний мөнгө байгаа гэж болно тийм 50 сая төгрөгийн 100 сая төгрөгийн хөрөнгө оруулалт оруулах гэж. Гэхдээ ханш үнэхээр сайхан төвшөнд очичихсан одоо intrinsic буюу бодит үнэн дээр байгаа нөхцөлд заавал хуваах шаардлагатай гэд байх шаардлага байхгүй. Нэгэсэндээ та бага хэмжээний бүх мөнгөө нэг зэрэг оруулаа. Тэгээд дээшээ өгсөж байгаа өсөлтүүд маань бас энэ жишээн дээр байгаатай адилхан ингээд өсөлтүүд маань өсөөд явах юм бол тэр чигээрээ таны одоо профит буюу ашиг болоод явчих боломжтой. За тэгэхээр бол ерөнхийдөө бол одоо юу гэдгийг 10.7-т нь бол дундаж өртөх нь бол ажилтдаг болвол 10.3-т нь ажиллах шаардлагагүй. Энэ ажиллах шаардлагагүй нь юу гэхээр одоо юу гэдгийг та судалгаагаа сайн хийчихсэн мөн тооцооллоо сайн хийчихсэн мөн хэмжээний мөнгөтэй үеийн үед бол бас ингэж бодол тооцоолж бас болно. А тэгтээ жирийн одоо анхлан сонирхож байгаа анхлан орж байгаа хүмүүст бол DCN бол мэтэж сайн дүрмүүдийн нэг байгаа. За ингээд дахиад дундаж өртгийг тайлбарлаж өгье. За энэ жишээн дээр бол харж байна. Энэ хувьцаа маань нэлээд унаад буцаад өгсөн байна тий. Тэгэхээр 150-аар та авсан бол мөн л адилхан нөгөө ногоонор орсон цэг тий. 150-аар авлаа, 148-аар авлаа. 140 буюу хамгийн ёроол дээр нь авлаа. Өксөө 149 дээр буюу ингээд нийт 4 удаа худалдаж авсан буюу 4 сая төгрөгөөр сая сая төгрөгөөр худалдаж авлаа гэж бодоход таны ханш дундаж ханш маань 148 болчих жишээтэй тий. Тэгэхээр ингээд ханшийг нэгсэндээ та дундчилж одоо коэффициентэлж авч гинэ гэж та бүхэн маань ойлгох хэрэгтэй. За ингээд мэдээж бүх зүйл давуу болон сул талуудтай байдаг тий. Би бол өмнө нь хэлсэн давуу одоо ямар үед ажилтгүй вэ гэдэг талаар тэгвэл за тэгвэл одоо эцэст нь юу гэж хэлгөөхөөр давуу болон сул талын талаар нь ярилцъя. Dollar cost average-ийн талаар тий. За давуу тал нь бол дээд дод ханшаа мэдхгүй байгаа үед энэ бол маш зүгээр дүрм. Нэгсэндээ та зарим маш олон тохиолдолд дээд доод одоо ханшийн одоо уналт өсөлтийг бол хинж мэддэггүй таавуулахад маш хүндрэлтэй байдаг. Энэ үед бол бас давуу тал байх нь байна. За хоёрдугаарт нь сар болгон тогтмол орлогоор авах гэж байгаа бол нэгсэндээ та өөрийн цалингийнхаа тодорхой хувьцааны хувьцааг 250 мянга ч юм уу 300 мянга төгрөгийг ч юм уу 100 мянга төгрөгийг ч юм уу 50 мянга төгрөгийг ч юм уу сар болгон ингээд нэг хувьцаанд хувьцааны зах зээлд оруулах гэж байгаа. Эсвэл койны зах зээлд оруулах гэж байгаа бол та сонгосон. За ингээд дундчиг ашиглаад ингээд сар болгон ингээд аваад ах юм бол бодиттойгоор танд одоо нөлөөллөд ингээд явах юм байна. За энэ маань бол таны сэтгэл санаа доктортой байдалд бол маш их тусалдаг. Нэгсэндээ та бүхэн хувьцааны буюу хөнгөний зах зээлд орж явахдаа сэтгэл санаа гэдэг бол маш чухал. За тэгэхээр сэтгэл санаагаар өдрөг
байхын тулд яах вэ гэхээр та хэрвээ нэг өдөр унттаа үед нь авчихсан байж гад дараа нь өсөлттэй үед наваад дахиад унттаа үед нь авсан бол таны сэтгэл санаа их тайвшраад явчихдаг. Нэгсэндээ би ч нэрэ маш өндөр үнээр буюу эсвэл өсөлттэй үед нь шал дэмий мөнгө өрөөд авчлаа шүү гэх сэтгэл бодол байхгүйгээр би ч нэрэ доллар cost average буюу дунджлаад авчихсан. Тэгэхээр миний ашиг маань бол дунджаар байгаа гэд ингээд бодохоор бол бодтоор таны сэтгэл санаа бол бас их тайван байдгаа. Тэгэхээр сэтгэл санаа доктортой байдал гэдэг маань бол сэтгэл зүй гэдэг маань бол офцоны зал хөрөнгөний зах зээл тэр тусмаа одоо энэ арилжааны зах зээл бол маш чухал зүйлүүдийн нэг байдгаа. За ийм далуу талуултай бол сул тал нь юу юм гэхээр заримдаа тохиромжгүй буюу нөгөө хэлсэн судалгаагаа маш сайн хийгээд мөн бок маяг бол маш их одоо хөрөнгө оруулалтыг бас заавал одоо юу гэдэг OTC гэж юм уу ингээд тохиролцсны үндсэн дээр ингээд хийж байгаа бол заавал би энийг дунджаар авах гэдэг шаардлага байхгүй. Та тэгтээ судалгааны групптэй том одоо хүмүүстэй эсвэл advisor буюу зөвлөхөөс одоо судалгаагаа авчихсан мөнгөө төлөөд судалгаагаа авчихсан тохиолдолд бол та нэг мөс ингээд хөдөлж авч болно. За тэгэхээр ерөнхийдөө бол 7-8 10.7 хувьд нь ажилладаг. 3 хувьд нь бол эргэлзээтэй юм dollar cost average буюу дундаж өртөг гэдэг маань ийм санаа байд юм байна. За ингээд энэ удаагийн хичээлээр дундаж өртөг гэдэг талаар заалаа. За мөн манай онлайн сургалтууд буюу хувьцаа 1-1 болон биткойн 1-1 Binance биржийн арилжааны 1-1 сургалтуудыг хэрвээ та хөдөлж авах бол манай хувьцаа цэгэмэн болон манай Facebook-ээр ороод жишээ хичээлүүдийг үзээд ингэж хөдөлж аваарай гэж зөвлөхөр байна. За ингээд энэ удаагийнхаа спонсор маань Omni Jewelry Монголын гарууд үйлдвэрлэлийн унхан брэндүүдийн нэг болох Omni Jewelry. Omni Jewelry маань эмэгтэй болон эрэгтэй хүмүүст зориулсан бүтээгдэхүүн гаргадаг. Эмэгтэйчүүд зориулсан сувтан идэлийн жинхэнэ сувдаар хийсэн Монголдөө үйлдвэрлэсэн бүтээгдэхүүнүүд эрэгтэйчүүдэд зориулсан гоёлын одоо юм зүйлтүүд болон гарын зүйлт бугуурчуудыг зардаг байх нь байна. За ингээд анхаарал тавьсан байдлаа баярлалаа. Дараа дараагийнхан дугаар хүртэл баяртай.